одоо та бүхэнд Монгол киног багтаасан нэгэн болон хүргэе. Өөрөөр хэлбэл яг одоо дэлгэцэнд гарч үзэгчдийг байлдан дагуулж байгаа болон удахгүй дэлгэцээр гарах кинонуудын мэдээллийг танд хүрэх болно. Ингээд Монголын кино ертөнцөөр аялцгаая. Одоо үзэгч та бүхэнд дэлгэцнээ гарч байгаа болон удахгүй гарахаар бүтээгдэж байгаа Монгол кинонуудын талаарх мэдээллийг хүргэе. Игэл жирийн амьдралтай залуу чинийлэг айлын охинд хайр сэтгэлээ зориулснаас үүдэлтэй Аршантын 18 хэмэгтүү өнөөдрийн хүртэл хийт байсаар байгаа. Тэгвэл гэр хорооллынхны амьдралыг яг л байгаагаар нь харуулсан Аршантын 18 дэлгэцийн шинэ бүтээл кинотеатруудын дэлгэцнээ гарч байна. Мөн кинотеатруудын дэлгэцнээ 1, 2-ын 3-а Инедмийн мелодрам кино гарч байгаа. Яргуу дуучин болох хүсэлдээ хөтлөгдөн хотод ирж, хачир химээх зураачийн өрөө хөллөн суснаар тэдний хооронд хөвгчлөлтөө үйл явдлууд өрнөдөг. Хабуу үл хөдлөх хөрөнгөтэй болохыг мөрөөддөг нэгэн байсан бөгөөд ажлыг багаас нь хийх дуртай нэгэн. Тэрээр имитэг амьдардаг бөгөөд имигээ имлэгт эргэж очихдоо нэг дасагт хөвтөх ариуна химийн бүсгүйтэй хайр дурлалын холбоо үүсгэдэг. 1, 2-ын 3-а дэлгэцнээ гарч байна. Мөн дараагийн киногоор амьдрал төгслийг сонглоо. Жаргал нэгэн компани маркетингийн ажилтан, ихнэр сувд төсвийн байгууллагад ажилладаг Хүү Анрын 1-р ангид сурдаг. Жаргалын найз мандах залуухан ихнэртэй түүнийхээ төлөө бүхнээ зориулахаар их хайртай. Хулан ирэх дураараа жаргалынх гэр бүлэрээ айлын карма өрөө түрээслэн амьдардаг бөгөөд амьдралаа шинээр өөрчлөн өөрсдийн бат бөх сайн сайхан амьдралыг бүтээхээр шинэ байр эзэнгээр авна. Ингээд залуусын амьдралд бүхий л асуудлууд улам хурцаар урган гарч ирнэ. Бүх асуудлыг даван туулж, аз жаргалаа олохоор тэд тэмцэнэ. Энэ бол амьдрал төсөл. Өнгөрсөн намар намрын синдром химийн инедмийн киногоор үзэгчдэд билгэрсэн ТВ коктейлийн залуус дахин нэгэн шин кино хийхээр ажилд оржээ. Тэд дэлгэцийн 2 дахь бүтээлээ бодит амьдралаас сэтгэлэн хийх гэж байгаа юм байна. Кино зохиолыг намрын синдром киноны зохиолыг бичсэн Ийн Хоёр бичиж байгаа юм байна. Харин киноны голдруудад ТВ коктейлийн залуус өөрсдөө тоглоно. Киного ирэхсэн сард багтаа үзэгчдийн хүртэл болохоор төлөвлөж байгаа юм байна. HD Entertainment-ийн анхны дэлгэцэн бүтээл болох Эжэ уран сайхны кино нээлтээ хийгээд удаагүй байгаа. Энэхүү киноны эхний дууг дуучин Хулан Амбаа нар хамтран дуулсан бол хоёр дахь дууг залуу дуучин Оюун Хишиг, Монголын хүүхдийн ордны сурагч Батөргөл нар хамтран дуулжээ. Эжэ кино Тэнгэс өргөө Соёмбийн дэлгэцээр гарч байна. Дэлгэрэнгүй мэдээллийг бид та бүхэнд дараагийн дугааруудаараа хүргэх болно.